Hey, it's Ayua Chan, guys. Hey, you are on YouTube today. Admit, mini darling, still be. Aura ka ako school. Тэг ингээд харахад 50 чууд ер нь тамирчдыг ер нь багаас нь эхэлж ингээд бэлтэж үзэж ингээд Эй, за юу гэсэн guys? А дараагийн бичлэг хийгээд болж байгаадаа баяртай байна. За тэгээд миний өнөөдрийн бичлэг маань юуны тухай вэ гэхээр хэдүүлээ маргааш Миндао гэдэг тахлах сургууль руу нэг жижигхэн сагсан бүгийн ивент руу явцгаана. За тэгээд түүнийхээ өмнө одоо би та бүхэндээ 50 болсон сагсан бүгийн хөгжил болон ахлах сургуулиудын лигийн талаар товчхон танилцуулъя гэж бодлоо. За тэгээд 50 болсон альч гэлтгүй бүх спортын ер нь спортын тамирчдыг багаас нь эхлээд тууштай бэлддэг. За тэгээд хэрвээ чи сургуулийнхаа цагсан бүгийн шигшээ багт байдаг бол заавал доктор байранд байрлаад багийнхантайгаа хамт байрлах хэрэгтэй. Яагаад гэвэл 7 хоногийн 5 өдөр өдрийн 2 бэлтгэл хийдэг учраас тэгээд ерөнхийдөө амьдралын юм аяг нь өглөө бэлтгэл, өдөр хичээл, орой бэлтгэл нэг иймэрхүү амьдралын юм аягтай байдаг. Тэгээд зөвхөн хагасан мэтсэн амралтын өдрүүдэд л гэрлэг байх боломжтой. Зарим бүр хол гэртээ өөр хотод байдаг. Гэртээ тамирчтай үед бид нэртэй ялгаа байхгүй том баяр ёслол гэрлэг харах жишээний иймэрхүү амьдралын маягтай байдаг. За тэгээд зарим сургуулиуд нь бүр зуны амралтаар өдрийн 3 бэлтгэл хийх тохиолдол байдаг. Тэгээд 50-ны хайскул лигийн үед гэх юм бол маш олон багтай. За тэгээд зөвхөн шилдэг 16 баг л Nike өмсгөл өмсөж нэрээ ардаа бичүүлэх хэрэгтэй болдог. Тэгэхээр өрсөлдөлтөө ер нь айгүй маш их гэсэн үг. Тэгээд зарим бүгэвд шилдэг 4 багт орох аль эсвэл авраг авах хамгийн том зорилго нь биш. Эхний алхам нь зөвхөн шилдэг 16 багтаа багтаж үлдэх нь ер нь хамгийн том эхний алхам нь болж өгдөг. За тэгээд спортын сэтгүүлчд болон том том их сургуулиудын коуч нар ирж хайскул лигийг маш их үздэг. Ирж үзэж хүүхдэд товолж нүүдэлж авдаг. Тэгээд ерөнхийдөө Сагсан бүгийн карьер нь 10 жилээс эхлэн гэсэн үг. Тэгээ одоо ингээд хараад тахад одоо Тайваны суперстаар лаглаг мундаг тоглогч нар ч гэсэн яг л ингээд бүгд яг тэр замналаар явж 10 жил их сурвал гэж тийм замналаар явж ирдэн яг үнцээ яг супер лигийн сагсан бүгч болдог. Тэгээд нэг сонирхолтой статистик байт юм байлээ. Тэр нь юу вэ гэхээр 50-нд хамгийн хүчтэй лиг нь гэсэн чинь сагсан бүгийн 50 гэсэн чинь high school-ийн лигт нэгтэн. За тэгээ хоёрт их сургуулийн лиг. За тэгээ гуравт болохоор супер лиг буюу дээд лиг нь байдсан байлээ. Гэт ингээд харахад ингээд тамирчдыг багаас нь эхэлж ингэж дэмжиж үзэж эхэлт юм байлээ. За тэгээ хэвлээ high school лигийнх нь нэг арган тоглолт болон цохион байгуулалт уур амьсгал юм гэдгийг харцгаая. 中甲级联赛男生组冠军赛热血开赛 107.7级联赛男生组冠军赛由能仁家商对上南山高中。现在我们可以介绍双方球队。首先介绍南山高中。 首先介绍南山高中吉祥物南山豹。
九一背后四号后卫184公分林新祥，一同入场是爸爸林伟志。五号中锋194公分林佳龙，一同入场是爸爸林尤真。За тэгээд ямархуу зохион байгуулалт яадаг та бүхэн саний бэлгэнээс харсан бах зохион байгуулалтууд бол үнэхээр ярилтгүй. Миний хувьд хамгийн таалагдсан зүйл нь юу вэ гэхээр ингээд нэрээ дуудаад гарахтаа эцэг их хаа нэгэнтэй нь ингээд хамт гарч байгаа нь аягүй их таалагдсан. За тэгээд буцаад их сургуулийн лигийн ярианда орцгоё. Их сургуулийн амьдралын юм аа гэх юм бол ерөнхийдөө адилхан өдөр хоёр бэлтгэлээгээд ингээд хасам үтсэндээ зөвхөн амралт чөлөө цаг цацаг гарддаг. За тэгээд их сургуулийн лигийн удирлын үед гэх юм бол их сургуулийн лиг нь ингээ 3 дивизионтэй 1-2-3 гээд тэгээд 1-р дивизион болохоор зөвхөн шилдэг 16 баг байдаг. За тэгээд 2-3-р дивизион болохоор маш олон баг байдаг. Тэгээд жил болгон ер нь дивизион нэгтээ хамгийн муу тоглосон 4 багийн доошоо унаад за тухайн жилийнхаа дивизион 2-т төрүүлсэн буюу эхний дөрөвт орсон баг нь дээшгээ дивизион 1 рүү ордог байгаа. Тэгээд жил болгон ерөнхийдөө ингэж солигдож явдаг болохоор өсөлтөө маш их. За тэгээд удирлын үед гэх юм бол маш богинохан болдог. Тэгэхээр ерөнхийдөө бүх багууд л аягүй хүчтэй тэр тухайн лигт амжилт гаргахын тулд бэлтгэлээ сайн базааж орж ирдэг. За тэгээд 16 баг нь хоорондоо тойрч тоглоод хожил хожигдлоороо чигсаад за эхний 8 баг нь шилдэг 8 баг гээд цаашаа үргэлжлээд явдаг. За үлдсэн 8 баг нь болохоор 4 доошоо унаад 4 шууд удирлын дээр ороод дуусдаг гэсэн үг. Тэгэхээр ерөнхийдөө удирл маш хурдан дуусдаг. Хэрвээ сайн л байхгүй бол за тэгээд үлдсэн шилдэг 8 баг нь болохоор адилхан ингээд тойргоор тоглоод за тэгээд эхний хамгийн хожилттай 4 нь дээшгээ Final 4 буюу шилдэг 4 багтай үлдээд тэгээд тэр шилдэг 4 баг нь хоорондоо зөрөөд хоцсон алтын төлөө хожигсон хөдлийн төлөө гээд тоглоод явдаг. Бас нэг сонирхолтой юм нь юу вэ гэхээр 50 тоглогчтой хүсэл мөрөөдөл бас нэг зал байдаг. Тэр нь ямар зал вэ гэхээр Taipei Arena гээд Тайваны хамгийн том стадиум гэсэн үг. За тэгээ бүгд л хөвгд цагсан бүгд тоглодог бүх хөвг залуучд ер нь багаасаа тэр залны орж тоглохыг ер нь хүсэж мөрөөддөг. За тэгээ Манапагийн хувьд өнгөрсөн жил Final Four-то шалгараад тус цааланд нь орж тоглолцсон. Маш гоё сэтгэл өндөр байсан боловч хамгийн нэг жоохон тааруу юм нь юу байсан бэ гэхээр тухайн жил яг ковид гараад тэгээд үзөгчгүй явсан байгаа. Гэсэн хэдий ч 50 залуучуудын хүсэл мөрөөдөл болсон тэр цааланд орж тоглох нь ер нь миний хувьд айгүй тийм дурсамжтай зүйл байсан. Тэгээд хэдүүлээ одоо их сургуулийн лигийн зохион байгуулалт болон үзөгчд тэгээд тэр цааланд ямархуу том зал вэ гэдгийг одоо энэ бичлэгнээс харцгаая.本场比赛呢，将由中州科技大学出战辅仁大学篮球队精彩的比赛。马上呢，要为各位介绍呢，中州科技大学篮球队。192公分中锋苏格尔，球衣编号6号180公分后卫白少。最后呢，为各位介绍球衣编号12号176公分后卫陈。
时间已经到了，国体大拿下了队史在甲级的第一座男篮赛的冠军，恭喜国体大，恭喜菊山君。哇，这是一个不可思议的胜利啊！建行科大这样一个连霸的记录没有办法维持，是在于国体大整个。За ингээд та бүхэн Тайвалсын чатны лигийн зохион байгуулалтыг ямар хөө болдог мөн ямар хөө гүзгчтэй байдгийг харсан бах. За тэгээд хамгийн авууштай тал нь гэх юм бол тус лигүүд нь жил болгон алгасалгүй зохион байгуулагдах гэдгээр ер нь давуу талтай. За тэгээд миний хувьд ийм ч байгаа болохоор сагсан бүгд ингэж өндөр өгцөн бах гэж бодож байна. Яагаад гэхээр тогтмол лиг байснаар хүүг залуус маань тэрэн дээр амжилт гаргахын тулд тууштай хөдөлмөрлөдөг болов гэж би бодож байна. За тэгээд миний маргааш явах ивент маань ямархуу утга учиртай ивент бай гэхээр Тайваны Deadlift Dreamers гэд баг байдаг. За тус баг нь өнгөрсөн жил залуучуудын шинэ бага бүрдүүлээд оюутны лигийн багуудаас хэсэг доолгогч нэг сонгож аваад тэг шинэ бага бүрдүүлсэн. За тус баг нь ямар утга учиртай вэ гэхээр зуны улирал тэр багаараа нэгдээд тэтгэл сургалт хийгээд том Dreamers гэдэг яг Супер Лигийн багтай наад бэлтгэл хийх боломж олддог. За бусад үеэр нь болохоор бүгд өөрөө сургуулах болохоор сургуулиуд руугаа явчихдаг. За тэгээд хүсэлт ирсэн зарим ахлах сургуулиуд руу буцаад нэгдээд сургууль дээр тэр ахлах сургууль дээр очиод өөрсдөө сагсчин болсон замнал мөн ингээд үлгэр дүрэл болох маягтай хамтдаа ингээд нэг өдрийг хамт өнгөрөөдөг. За тэгээд хэдүүлээ. Маргааш Миндава ахлах сургууль руу явахдаа уулзцгаая. Одоо жилийн цагаа очиад тэгээд трендээ сугаа явна. So hello, is that? Hello. Oh!
Сайн мэцэн хүмүүсээ баясаа ярьж байна. Аа, саяны бичлэгний аудио маань болохоор хурдан зам дээр явж байгаа болохоор ердөө бажигнаа сонсогдог байна. Тэгээд дөнгөсөө нөгөө нэг арга хэмжээгээ дуусчаад одоо дотор байрлуугаа буцаад явж байна. Тэгээд очиж жоохон амарчгаад оройны бэлтгэл дээр буцаад уулзцгаая. Окей.
Сайн нээсэн зүйл маань ямар очилтэй вэ гэхээр шагааны үений халаалт буюу шилхний арын булчин суллах тасгалууд байгаа. Тэгээд энэхүү тасгалуудыг ер нь болж өгвөл бэлтгэл болгоныхоо өмнө хийвэлсэн. Яагаад гэвэл шагааны дэлийг ишгэлч тийм үү эсвэл шагааны жижиг бэлтгэлүүд айгүй булчин зангарсантай холбоотой байдаг. Тэгээд бэлтгэлийнхаа өмнө ингээд энэхүү тасгалуудыг хийснээр ер нь шагааны жигсэж болчихсон талаад юм бидэн батал багсна гэсэн. Тэгээд одоо энэ хүү хийж байгаа зүйл нь шагааны тэпболт. Тэгээд тэпболт нь ямар зүйлтэй вэ? Шагааг мөн дэлхийг ишгэхгүй жигсэж бүтлээ хамгаална. Тэгээд шагааны тэпболтын маш олон төрлүүд байдаг. Тэгээд миний хувьд ямар аргыг хэрэгжүүлж бодгийг маань та бүхэн хэлсэнээр арай. Тэгээд нөгөө арга хэмжээнээс ирчихэд жоохон унтаж амарч байгаад одоо оройнх нь хөлтөлд орох гэж ирсэн байна. Тэгээд өнөөдөр юу гэх юм бол нөгөө 3-3-ийн багийн үлдсэн гişэд маань ирсэн. Сургууль дээр ирсэндээ хамт хэл хийх байгаа. Эхлээд их сургуулийн багтайгаа 5-9-д амтгаж халж байгаа. Тэгээд дуусаад 3-3 багаараа эхлэх хэрэг байна. За тэгвэл таарч. Out of the store, out of the bar. Killing the shit is my fault. I'ma be getting the car, getting back up on the fall. Fellin' me out when I'm chasing the ball. With all of my dogs, like in the dark. I'ma just punish you children. What? No, banish them all. Fuck. I'ma go ahead and switch this mic.
shit, I'm right. I'm insane, you saying I'm right. Gonna go pop and jump the gun. I'ma go Phoenix like the suns. I'ma go down and run it up. It ain't over till it's done. Kick this bitch just like a punt. What you need it, yeah. Buy it, then receive it, yeah. Give it, then receive it, yeah. Energy is beaming, yeah. I believe it, yeah. Dream it, then I see it, yeah. Season every season, yeah. My presence is my being, yeah. Stop it, I'm on it. I see it, my options. I flip it and profit. I'm master, no novice. I'm just being honest, cause I always progress. Your prime is my worst shit, and my worst shit, your best, bitch. Look, yeah, I've been in the mountains in the snow. Yeah, I swear I'm feeling higher than a crow. Yeah, ask them what the colors say below. Yeah, 0 to 100 when I slow. Look, I've been in the mountains in the snow. Yeah, I swear I'm feeling higher than a crow. Yeah, ask them what the colors say below. Yeah, 0 to 100 when I slow. За ингээд өнөөдрийн бэлтгэл дуусаад одоо дотор барилгаа явчихъя. Тэгээд орж цаасанд очиод өнөрөө явж мэдэнтэй. Чингүй. Ганган во жаоны ни хао монго хоо томсоо. Хайжид ма. Са Сак Сару. Сару се тада минзу. Сану. Ган шен а. Сану. Шану. Шану. Дай шану. Yes. Сару. Ша ци кандао досо за шану жу хао. Окей. Сану. За 근데 무슨 강근스 봐봐. 한국이 커야 돼. 사인가 허세 진짜 나다 어디 잠으로 잘 보고 있네. 니자 니자 소원 민즈 여고 한. 고한. 네. 다시 현대 또요. 에 슈터. 니자 소원 민즈. 저 클레 탕슨. 에이. 소비. 아. 네, 되게 어떠어라 담스차. 되게 많아졌어요. 자.